Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангах, үйлчилгээг сайжруулах төсөл. Бэрхшээлгүй хөгжлийн нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаараар үзэгч та бүхэндээ Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Азийн хөгжлийн банкны хамтран хэрэгжүүлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангах, үйлчилгээг сайжруулах төслийн хүрээнд хийгдэж байгаа хүүхдийн хөгжлийн эрт үеийн оролцоог дэмжих Портиж хөтөлбөрийн тухай үзэгч та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. Нэвтрүүлгийнхээ эхний хэсэгт Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Тунгалаг Тамиртай хийсэн ярилцлагыг үзэгч танд хүргэх болно. Харин нэвтрүүлгийнхээ хоёрдугаар хэсэгт Портиж хөтөлбөрийн үндсэн бааз суурь болж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвийн Портиж хөтөлбөр хариуцсан багш Хулантай хийсэн ярилцлага болон Портиж хөтөлбөрт хамрагдаж байгаа ээж охин хоёртой хийсэн сонирхолтой ярилцлагыг үзэгч танд хүргэх болно. Харин нэвтрүүлгийнхаа төгсгөлийн хэсэгт 186 дугаар тусгай цэцэрлэг болон цэцэрлэгийн ажлын 10 дугаар цогцолбор төв дээр Портиж хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байгаа багш нарын туршлагаас үзэгч та бүхэнтэй хуваалцах болно. Бэрхшээлгүй хөгжье. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүн амын бодлого зохицуулалтын газрын дарга Тунгалаг Тамир. Портиж гээд одоо хөгжлийн хоцрогдолтой, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт оролцооны буюу эрт хөгжлийн хөтөлбөрийг, одоо гэр бүлд суурилсан эрт хөгжлийн хөтөлбөр гээд Портиж хөтөлбөрийг бол Монгол улсад үндсэндээ нэвтрүүлээд явж байгаа. Энэ маань анх бол Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага, бидний хэлдгээр нөгөө JICA байгууллагын дэмжлэгтэйгээр манай засгийн газар, Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хамтарч хэрэгжүүлсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрүүл мэнд боловсрол, нийгмийн хамгааллын үйлчилгээг дэмжих, сайжруулах одоо төслийн хүрээнд бид бол анх туршиж, одоо туршилтыг нь хийгээд бас хүмүүсийг сургасан байж байгаа. За, одоо манай Азийн хөгжлийн банкны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үйлчилгээг сайжруулах, оролцоог нэмэгдүүлэх төслийн хүрээнд бид бол яг энэ Portage гэдэг энэ эрт оролцооны хөтөлбөрийг Монгол улсад нутагшуулж, яг одоо Монгол улсад нэвтрүүлэх үйл ажиллагааг бол яг төслийнхаа хүрээнд хийж байгаа. Үндэсний хэмжээнд одоо мэргэжил арга зүйн удирдлагаар хангаад явах байгууллагыг бид бол манай яамны харьяа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төв гээд төвийг бол үндсэндээ бол яг мэргэжил арга зүйн удирдлагаар хангах байгууллагаараа бол бид төлөвлөөд сонгочихсон. За, энэ хүрээнд бид үндэсний хэмжээнд үндэсний сургагч багш нарыг бэлдсэн. За, үндэсний сургагч багш нарыг бэлдээд, за, үндэсний сургагч багш нараараа дамжуулаад одоо манай одоо Азийн хөгжлийн банкны төсөл маань үндсэндээ бас 6 аймагт бол зорилтот аймгаар хэрэгжиж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ 6 аймагтаа бол мөн орон нутгийн сурагч багш нарыг бэлтэж байгаа. Тэгэхээр бид нар яг үндсэндээ яг нийгмийн ажлын чиглэлээр мэргэжилтэй, за, мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй эцэг эхчүүд гэх юм уу те. За, дээрэс нь яг манай энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвийн ажилтнууд, холбогдох ажилтнууд, за, тусгай сургуулийн багш нар гэдэг аутизм даунны холбоо гэдэг ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй эцэг эхчүүдийн холбоо гэх мэтчлэн яг төрийн болоод төрийн бус байгууллагуудын нэлээд олон энэ үндэсний сургагч багш нарыг бэлтгэсэн. Цаашдаа бид нар бол мөн одоо орон нутагт эцэг эхчүүдийг бэлдээд, эцэг эхчүүдээрээ дамжуулаад үндсэндээ бол бас одоо портиж хөтөлбөрийг нэвтрүүлнэ гэсэн ийм хэтийн төлөвтэйгээр одоо зорилготойгоор бол ажиллаж байгаа. Цаашдаа портиж хөтөлбөрийг илүү өргөн хүрээнд улс орон даяар хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй байгаа бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн газар портиж хөтөлбөрийн мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх суурь бааз төв болон ажиллах юм байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвийн портиж хөтөлбөр хариуцсан багш Хулан. За, манай портиж эрт үеийн хөгжлийн дэмжлэг үзүүлэх одоо портиж хөтөлбөр маань 2021 оны 6 сараас эхлээд манай төв дээр үндсэн үйл ажиллагаагаар одоо хэрэгжээд явж байна. 0-оос 6 насны хүүхдэд одоо хөгжлийн дэмжлэг үзүүлдэг. Зөвхөн одоо портиж хөтөлбөрт маань хөгжлийн онцлог, хөгжлийн одоо хөгжлийн ялгаатай, тийм үү, хөгжлийн одоо ямар нэгэн хөгжлийн хоцрогдолтой хүүхдүүд хамрагдана гэхээсээ илүүтэйгээр мөн бас энгийн хүүхдүүд ч гэсэн хамрагдах боломжтой. Үнэлгээ хийснээрээ тухайн хүүхдийн танин мэдэхүй хоцрогдоод байна уу, одоо хэл яриа хоцрогдоод байна уу гэх мэтчлэн одоо аль чиг аль тал руугаа хүүхдийн хөгжлийн хоцрогдол одоо явагдаад байна гэдэг маань нарийн үнэлгээ хийснээр одоо гарч ирж, тэр чиглэлээрээ тухайн портаж хөтөлбөрийн маань багш нь хүүхдтэйгээ ажиллаад мөн давхар гэр бүлийн гишүүд болон эцэг эхчүүдийг чадахжуулаад ингээд хамтран ажилладаг ийм одоо онцлог ялгаатай хөтөлбөр байгаамаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Азийн хөгжлийн банкны хамтарсан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангах үйлчилгээг сайжруулах төслийн хүрээнд өнгөрсөн 3 дугаар сараас Портэж хөтөлбөрийн үндэсний 16 сургагч багшийг бэлтгэсэн. Мөн төслийг хэрэгжүүлэх 6 аймаг буюу Архангай, Дундговь, Дархан-Уул, Дорнод, Ховд, Хөвсгөл аймагуудад очиж эцэг эхэд гэрээр дэмжлэг үзүүлэх 180 орчим явуулын багш бэлтгэхээр төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Энэ шалгах хуудсаараа тухайн хүүхдээ үнэлээд энэ хөгжлийн хүснэгтэн дээрээ тухайн хүүхдийнхаа хөгжлийг ингээд тэмдэглээд ингээд гараад ирэхээр бүр тухайн хүүхдийн маань хөгжил нь нарийвчилсан гарч ирнэ. Одоо хэл яриан дээрээ хоцрогдолтой байгаад хэл яриан дээрээ хоцрогдолтой байгаад байна уу? Одоо бие даах чадвар нь тухайн хүүхдийн бие даах чадвар нь юм уу? Хөдөлгөөн дээрээ одоо ямар хоцрогдолтой яваад байна уу гэдэг дээр энэ хүснэгтэн дээр ингээд нарийн төлөвлөлтүүд гараад ирж байгаа. Биологийн нас нь 2 настай хүүхэд байлаа гэж үзэхэд үнэлгээ хийгээд үзэхээр тухайн хүүхдийн маань хөгжлийн нас нь 1 настай хүүхдийн түвшинд байна гэхээр тухайн хүүхэд маань хөгжлийн насаараа одоо нэг настай хүүхдийн түвшинд явж байна гээд хөгжлийн хоцрогдолтой байна гэж харж байна. Бүр нарийвчлаад харах юм бол тухайн хүүхдэд нэг шаардлагатай зүйл нь хөдөлгөөн болон одоо танин мэдэхүй хэл яриан дээр түлхүү хүүхдэд анхаарч түлхүү энэ чиглэлээр одоо хүүхдүүд дээр ажиллаж одоо хөгжлийн дэмжлэг үзүүлэн мөн давхар нөгөө хүүхдийн маань гэр бүлийн гишүүд болон одоо эцэг эхийг давхар чадахжуулна. Үргэлжлүүлээд Дархан-Уул аймагаас ирж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвд Портэж хөтөлбөрт хамрагдаж байгаа бяцхан охин Цэлмүүн болон түүний ээж Алтан навчийн ярианд анхаарлаа хандуулъя. Портэж хөтөлбөрт 6 сараас ахуулаад бид хоёр хамрагдаж эхэлсэн. Портэж хөтөлбөрт орсноор хүүхдийнхээ оюун ухаан, хөдөлгөөн за ямар түвшинд байгаа гэдгийг тодорхойлсон. Тэрнээс улбаалаад охиндоо яг таарсан хөдөлгөөн, тэгээл одоо ингээд энэ юу хөдөлмөр засал, ахуй засал бүх юмыг ингэж хийлгэжсэн миний охин одоо бас хөөхөн ингээ юм барих гээд ч гэдэг юм уу, арай нийгэмшээд хөлн завсаар зогсооход ингээд зогсдог болоод аягүй хөөрхөн ингээд зогсдог болоод багш маань бид хоёрыг чиглүүлээд одоо бид хоёр Дархандаа байлаа гэхэд багштайгаа холбогдоод за тэд өдөр хоёулаа тэдэн цаг үед хүүхдээ шалгая. Одоо ахиц хэр байна ингээд шалгая, багш нь ингээд зөвлөе гээд тэгээ бид хоёр видео калаад харилцаад одоо та хоёр тэгвэл одоо ахисан байна ч гэдэг юм уу, тиймэрхүү талаас бид хоёрт аягүй сайн зөвлөгөө өгдөг. Хүүхдийн хамгийн таатай орчин бол гэрийн орчин, хамгийн одоо хайртай хүмүүс нь гэр бүлийн гишүүд, эцэг эхчүүд байдаг учраас нөгөө эцэг эхчүүд маань гэр бүлийн гишүүд маань хүүхдтэйгээ ажиллаад ирэхээр хүүхдийн чадвар дээр нөгөө бодит чадвар гарч ирнэ. Тэгэхээр энэ хөтөлбөрийн маань гол онцлог нь болохоор ердөө л нөгөө эцэг эхчүүдийг чадахжуулна, эцэг эхчүүдтэйгээ хамтраад ажиллана. Тэгээд үр дүн гарч ирнэ гэж одоо ойлгох хэрэгтэй. Ийм онцлог одоо хөтөлбөр байгаамаа. Портэж хөтөлбөрийн маань харилцах дэвтэр гэж байгаа. Одоо багш эцэг эх хоёрын хооронд харилцах дэвтэр. Тэрийг маш сайн хөтлөх хэрэгтэй. Тэр нь одоо тэр хүүхдийн нөгөө хөгжлийн нөгөө юм одоо шатууд байгаа. Тэрэн дээрээ сайн өөрснөө ингээд тэрэн дээрээ хяналт тавиад багшдаа за одоо багшаа ийм байна гэж багшдаа үзүүлээд багш нь тэрэн дээрээ үнэлгээгээ. Тэгээд яах юм бол хүүхдийн ингээд өсөлт хөгжил аяндаа ингээд одоо бүр за хамаагүй хамгийн багадаа байж байгаад жоохон ч гэснээрээ ахиц гардаг байхгүй. А тэрийг хүн эцэг эх харахаараа аягүй урамшина. За мөн түүнчлэн одоо алслагдсан дүүрэг болон хөдөө орон нутгийн одоо Портэж хөтөлбөрт маань хамрагдаж байгаа хүүхдүүд болон гэр бүлийн гишүүд эцэг эхчүүдэд одоо зөвлөгөө зөвлөмж одоо байнгын холбоотой эрх холбоотой байхын тулд одоо Facebook хуудсан дээр одоо Portage Mongolia гэсэн пэйж хуудсыг юу ажиллуулж явж байгаа. А энэ хуудсаараа дамжуулан одоо нөгөө ирэх боломжгүй байгаа хөдөө орон нутгийн эцэг эхчүүдтэйгээ одоо ярилцаж дараагийн дасгал даалгавар эцэг эхчүүдэд арга зүйн зөвлөгөө өгөх, хүүхдүүдтэйгээ дахин дараагийн үнэлгээ хийх гэх мэтчлэн одоо үнэлгээгээ хийгээд үнэлгээн дээрээ суурилсан мөн юу дасгал даалгавраа өгөөд эцэг эхчүүдэд зөвлөгөө зөвлөмжөө өгөөд явдаг. Хөдөө орон нутаг гэлтгүй багштайгаа холбоод хэзээ ч хамаагүй багштайгаа холбогдоол за би хүүхдээ шалгуулъя багшаа гэхэд багш маань цагаа гаргаал видео кал хийгээл тэгэл яг хүүхдээ ямар байгааг тэр нь надад маш их таалагдсан. Хөгжлийн дэмжлэг үзүүлж байгаа газар болон боловсролын байгууллагууд маань хүүхдэд чиглэсэн хүүхдтэйгээ багш бол хүүхдтэйгээ чиглэсэн ажиллаж явж байдаг. А тэгэхээр нөгөө эцэг эхчүүд маань орхигдоод байдаг. За өнөөдөр манай төв дээр ирээд ч юм уу боловсролын байгууллагаар үйлчлүүлээд тухайн хүүхэд маань өөрийн хөгжлийн дэмжлэг болон боловсролын үйлчилгээ бүх талын одоо засан юу сэргээн засах үйлчилгээгээ аваад явлаа гэж үзэхэд тухайн хүүхэд маань гэрийн нөхцөлд очиод. Тухайн хүүхдтэйгээ эцэг эх маань хэрхэн яаж ажиллах вэ нэгдүгээр, тийм үү? Арга зүйг нь мэдэхгүй. Энэ талаасаа болоод нөгөө хүүхдийн маань эзэмшээд явсан чадвар нь чадвар алдах, чадвар буурах буюу чадвар нь ингээ алдагдаад хүрээд ирдэг. Чадвар нь алдагдаад хүрээд ирсэн хүүхдтэй бид нар дахиад нөгөө анхнаас нь эхлээд ажиллах шаардлага гардаг. Тэгэхээр тухайн хүүхд дээр мөн ахисан түвшин байхгүй, тухайн хүүхд маань ингээл нэг дороо л эргэлдээд яваад байна гэсэн. Портэж хөтөлбөрт хамрагдаад, за хүүхэд угаасаа аливаа хүүхэд ямар ч эрүүл хүүхэд ч гэсэндээ ганц хоёрхан удаа хийгээд сурна гэж байхгүй. Эцэг эхчүүд өөрсдөө багшаасаа зөвлөгөө аваад гэртээ очоод маш уйгагүй хийх хэрэгтэй. Үнэхээр одоо хүүхдээ одоо хүүхэд маань одоо ирээдүйд те хэн нэгний хараат заавал хэн нэгний тусламж дэмжлэг авахгүйгээр хүүхэд маань ингээд бие авч явах чадaltaй болоосоо л гэж бодож л байгаа болвол бүгдийг нь өөрөөр нь хэлэх хэрэгтэй. Одоо болохоор миний охин чинь халбаа бас хөөрхөн бариад ингээл оролдох гээл нэг тиймэрхүү талдаа аягүй болсон. Сүүлийн нэг 7 хоногоос хойш бүр ерөөсөө өдөр нь одоо нөгөө цамц солих ч юм уу байн байрхан солиулсан тэр бол асуудал бол шийдэгдсэн байна. Нийслэлийн 186 дугаар тусгай цэцэрлэг хараа, сонсгол, аутизм, даавуун, оюун ухаан, хэл ярианы хөгжлийн онцлогтой хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол, засан сайжруулж, сэргээн засах эмчилгээ, нийгмийн халамж хамгааллын үйлчилгээ ба олон нийт гэр бүлд тулгуурласан сэргээн засах нийгмийн ажил үйлчилгээг үзүүлдэг юм. Ингээд тус цэцэрлэгт портэж хөтөлбөр хэзээнээс хэрхэн хэрэгжиж эхэлсэн тухай мэдээллийг үзэгч танд хүргэе. Нийслэлийн 186 дугаар тусгай цэцэрлэгийн эрхлэгч Энхмөнх. Портэж хөтөлбөр бол ганцхан манай Монгол улс биш. Одоо дэлхийн 35 орны хилэнд хөрвүүлэгдсэн. За тэгээ энэ хөтөлбөр хэнд хэрэгтэй вэ гэхээр бүх төрлийн хүүхдэд хэрэгтэй гэж үздэг. Нэгт манай хөгжлийн онцлог хэрэгцээтэй хүүхдүүд бол ямар ч төрлийн бэрхшээлтэй хүүхдүүд байсан энэ хөтөлбөрөөр хичээллэх нь одоо чухал үр дүнтэй сайн гэдг нь батлагдсан. За үүнийхээ хажуугаар энэ хөтөлбөр маань бас хэнд хэрэгтэй вэ гэхээр одоо сургууль завсардсан, сургууль цэцэрлэгээс одоо алслагдмал зайд амьдарч байгаа хүүхдүүд. За эдийн засгийн хувьд асуудалтай эмзэг ядуу гэр бүлүүд зэрэг ийм одоо бүх боломж нөхцлөөр ашиглах боломжтой ийм хөтөлбөр. Нийслэлийн 186 дугаар тусгай цэцэрлэгийн бүлгийн багш Алтанцэцэг. Портэж хөтөлбөр нь болохоор 6 айгаас бүрдсэн 560 асуумжийн дагуу бид нар хүүхдээ үнэлээд тухайн хүүхдээ үнэлээд тэрэн дээр үндэснийхээ үүдэн дээр урт болон богино хугацааны зорилго гарган ажилладаг байгаа. Хүүхэд бүгд дээр яг ганцаардсан үйл ажиллагаа зохион байгуулдаг. А тэндээс К гэдэг хүүхдийг бол яг ингэж жишээ авахад анх орж ирэхдээ бол памперстай мөн хоолой халбагалдаж идэж чадахгүй, халбага барих дургүй тийм хүүхэд ирсэн. Хүүхэд одоо хоолой халбагалдаж идэж чаддаггүй байсан бол ганцаардсан хөтөлбөр дээр нөгөө аягнаас тавгнаас тавгны хооронд нөгөө халбага барьж одоо шүр дамжуулж одоо байнгын үйлдэл тэрээр хийлгэснээр тухайн хүүхэд нөгөө халбага барьдаг болсон. А хоёрдугаар яасан гэхээр халбагаар бас хоолоо идэх гэдэг тодорхой хэмжээний ахиц гарган ажиллаж байна. Яг Ердийн цэцэрлэг дээр хөгжлийн бэрхшээлтэй нэг хүүхэд байлаа гэхэд яг энэ портежийн хувьд болохоор яг шалгах хуудсаараа шалгаад даатгаа хүснэгтээр яг хүүхэдтэйгээ ажиллан явахад хамгийн их боломжтой гэж үзэж байгаа. Цовдлын цэцэрлэгийн ажлын 10 дугаар цогцолбор төв 1964 онд байгуулагдсан боловч 2007 оны хичээлийн жилээс эхлэн 100% хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хүлээн авч хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол олгож сувилах, сэргээн засах үйл ажиллагааг явуулсаар иржээ. Тус төвийн үйл ажиллагаанд портэж хөтөлбөрийг хэрхэн нэвтрүүлж хэрэгжүүлж байгаа талаар сурвалжлагыг үзэгч танд хүргэе. Портэж хөтөлбөрт хамрагдснаасаа хойш бол бид нар ингээ хүүхдүүдтэй бас ажиллах арга зүйгээ бол илүү сайн одоо олж авч мэдсэн. Давуу тал нь болохоор нөгөө хүүхдэд тохирсон даалгавартай, а тэр даалгавар нь аргачлалтай болохоор бид нарт бол энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд энэ хүүхдүүд аягүй давуу талтай байсан. Манай цэцэрлэгийн хувьд бол хүүхдээ эхлээд багаараа үнэлээд хүүхдийнхээ хөгжлийн түвшинг тодорхойлоод багаараа ярилцаад тэгээд түүнээсээ үүдлээд энэ портож хөтөлбөрийнхөө даалгавраас сонгож хүүхдүүддээ хэрэгжүүлдэг байгаа. Тэгээ одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол бас аягүй тийм идэвх чармаалт сайтай байдаг. Энгийн хүүхдээс илүү бас ойлголт сайтай, илүү чармаалттай. Тэгээд. Тэрэн дээрээ тулгуурлаад бол юмыг аягүй хурдан сурч чаддаг. Энэ хүүхэд маань одоо манайд дөрөв дэх жилдээ явж байгаа хүүхэд. Одоо эндээс ингээд гарахад хүүхдийн маань энэ нийгэмших чадвар аягүй өндөр ахисан, их олон даалгаврыг биелүүлсэн. Тэгээд энэ хэл ярианы чадвар болохоор бас нэлээн өндөр. Энэ хүүхдийн маань одоо хамгийн чадвар сул харагдаж байгаа чадвар болохоор хөдөлгөөний чадвар нь бол одоо аягүй тийм доогуур үнэлгээтэй харагдаж байгаа нь болохоор ингээд харахаар энэ Портэж хөтөлбөр маань хүүхдийн тэ аль давуу тал дээр нь бас ингээ хөгжүүлж өгдгөр их давуу талтай. Одоо бид нар нөгөө нэг орой болгон хүүхдээ ирж авдаг. Авахдаа нөгөө нэг одоо өнөөдөр юу сурсан, юу үзсэн тий тэр хүүхдийг үнэлж байгаа үнэлэмж тий өнөөдөр яасан хийсэн ямар ахиц гарч байгааг бол нөгөө үнэлгээнээр харуулцдаг болохоор тэгээд тэндээс мэдээлэл авахад аягүй эвтэйхэн байдаг. Яг нөгөө нэг миний нүдэнд одоо эцэг эхийн нүдэнд ингээ харагдаж байгаа өөрчлөлт гэвэл нөгөө нэг ер нь бол нөгөө нэг хүмүүс ингээд хөндлөнгөөс харахаар аймар хэцүү харагддаг шүү дээ тий юм мэддэг юм уу чаддаг юм уу. Тэгэхээр нөгөө нэг оюун ухаанд эрүүл сараад байгаа хүүхэд өдөр ямар үлгэр ярьсныг л хүртэл те тэр ингээд бүгдийг ингээд дараатай цээдэлсэн байх жишээний тэгээд өнгө одоо зураг гэхэд л одоо ямар ч нөгөө нэг юу гэдг нь мэдэгдэхгүй юм сараачдаг байсан байхад одоо болохоор одоо юу зурж байгаа юм те энэ зурж байгаа зүйл ямар өнгөтэй байх хэвтэй юм тэрийг аягүй тодорхой ямар ч хүн хараад өө энэ тийм ээ гэд мэдэгдэхээр тийм одоо зургийн түвшин гэхэд одоо тийм сайжирсан байна. Тэгээд хэл яриа ч гэсэн аягүй сайжирч байгаа. Зарим үгийг хэлж чадахгүй ч юм уу те зарим үгийг одоо тийм ойлгомжгүй хэлдэг эсвэл хэлж чадахгүй мэддэггүй үгнүүд ч юм уу тэднийг аягүй тийм сайн ярьж сурсан. Тэгээд одоо зөвхөн аав ээж нь аа тэгж юм даа гэж ойлгодог байсан байхад хөндлөнгийн хүн ч гэсэн сонсоод аа яриаг нь ойлгодог болох ч юм уу те. Тэгэж аягүй юутай байгаа. Бид нар бол нөгөө хүүхдүүдийнхаа онцлогт тааруулаад энэ хүүхэд маань юуг илүү сайн хийж чадахаар байна гэдгийг энэ одоо нөгөө даалгавар дээрээсээ энэ гарын авлага дээрээсээ бас аягүй сайн ашиглаж олж авч чадж байгаа. Одоо тэр энэ хүүхдэд зориулсан миний энэ самбар хүртэл байж байна. Портэж хөтөлбөрийнхөө энэ аргачлалын дагуу энэ самбарыг одоо ингээ хийсний дагуу энэ хүүхдийн оюун ухааны чадвар бол одоо маш өндөр тийм хөгжиж байгаа юм аа. Яг өнөөдрийн байдлаар энэ Портэж эрт оролцооны хөтөлбөрийг Монголд оруулж ирсэн JICA олон улсын байгууллага хөдөлмөр нийгэм хамгааллын яамны одоо хамт олондоо бас баярлж талархсан сэтгэлээ илэрхийлье. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хөгжүүлэхэд бүгдээрээ хамтран ажиллаж бэрхшээлгүй хөгжье. Бэрхшээлгүй хөгжийн нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаараар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Азийн хөгжлийн банкны хамтран хэрэгжүүлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэний оролцоог хангах үйлчилгээг сайжруулах төслийн хүрээнд хэрэгжиж байгаа хүүхдийн хөгжлийн эрт оролцооны Портэж хөтөлбөрийн талаар үзэгч танд хүргэлээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангах үйлчилгээг сайжруулах төсөл.